Хай ёо. Хай, юу яацгаан, тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгээр бөөнөрөө Minecraft episode 1, тэгээд өнөөдрийн бичлэгээр бөөнөрөө Beast болон Arlot 810 ямар ядраатан нэртэй юм бэ чи одоо. За, тэгээ өнөөдрийн бичлэгт Орцгооё. Наа. За, тэгээ бичлэг за ер нь бол Beast гээд энэ guy бол Тэмүүлэн манай найз байгаа. Яг одоо бороо орж байна, хамгийн аймар нь. Тэгээ та нар сонсогч байгаагүй нь мэддэхгүй л. Тэгээ Beast бол ажлаа даатгсан байгаа. Юу лээ? Юу лээ? За, мод чулуу буюу байшин гарна. За, Арлот наашраа. Арлот. За, Арлот бол Wolf King гэдгээрээ нэрээр алдартай Minecraft-ын pro gamer, PewDiePie-ийн хоёрт ордог. Тэгээд ер нь бол мах олон. Тэгээ би бол зүгээр л нэг ингээл зүгээр л амьдардаг. Тийм, би тийм miner байгаа. Miner-аар юу хийх вэ гэхээр бөөнөрөө mine хийнэ. Тэгээд би сая ингээд stone axe, тэгээд stone сүх хийсэн юм аа. Мань энэ нэг будаг аваад. Яа. Let's go wow на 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 на. Say. Мань өлсөөд насан үе. Эхлээд хэдэн секунд болж байхад. За, тэгээд би энд нэг iron болохоор энэ iron-ыг авч байна. Яа, эхлүүлсэн байна. За, би хоёр iron олсон шүү guys. Аа, яаж аа сая байгаа чинь. Ер нь Монгол дотор амьдарсан. За, уул руу авирах юм, тэгээд Одоо түр чи жоохон юмнуудаа цуглуулж байгаад авирээ төхөн. За, одоо шууд эхэлье. За, орой болсон guys. Хөөе, мань үхлээ. Мань нэг цустай өө. Ирээч. Би өөр лүү. Аль хэдийн би 10 юутай болчлоо. 10 ноостой болчлоо. За. Манай ямар Одоо хоёр гал ирээч. Мань үхсэн. Мань үхсэн шүү. Төрцөн. Өө, энэ нэг Trident guy намайг дээрлэхэд байна хөөе. Найзуудаа. Хаяач. Юу яриад байгаа юм? Гарч ирсэн намайг бүр алах гээд байна үе. Харалтаа. Намайг бүр дээрлэхэд байна хоёроо. Иш ор, иш ор. Хөө, наад юмнууд аваад ороод ир ийшээ. Юмнууд аваад ороод ир. Юмнууд аваад ороод ир хоёроо. А наад юмнууд аваад ороод ир. Зуух одоо хэн авчиж байгаа. Чамд боловсруулаагүй хэдэн мод үлдээгээр андаа. Бити. Үлдээгээд наадахаар чи торч чи. Хэн. Ор нааша. За, холдчих, холдчих. За, нөгөөдөх нь. За, энд нэг орнуудаа тавьчих. За, би энд ороо тавьсан. Та хоёрт хоёр хэд хэд байна? А би энд ороо чинь тавьчих юу? Энд тавьсан. За, унтъя. Би хаана унтах? Би энд унтъя. Түмэл холдоо. За, унтъя. Яаж би. Өнөөдөртөө ингээд унтчих. За, манай унтчих шүү. Just Oh, bought my yeah. sister and he doesn't know what a diamond Monster is. is real. So he goes Тэгээд бид нар энэ дээрээс ер нь бол байшингаа барьчих гэж бодлоо. Уулан дотор тэгээд маш сүртэй байх. Тэгээ ийшээ ингээ ёо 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 яаж наа? Энийг яагаад ингэж байгаа наа чин тэгэхээр чи наадах руу чи ороод ин шүү дээ. Одоо нээрээ л миний юмнууд бүгд урсаад алга болчихсон чи. Наадах аа за ингээл. За, та чи наадах руугаа ингээ ухаа хийж мань ийшээ гарах аймар амархан болгоод тах заа юу. Зам ам хийгээд. Ороо гэс авах юм, ороо авах. Ийшээ доошо буухын тулд шууд усаараа буугаад тэгснээ дээшээ гарч ирэхдээ яаж гарах вэ? Гол асуудал. Сая бид нар тэнд бүр дэлбэрч мэлбэрээд алсан байгаа та нар харсан бол. Тэгээ Арлоо цаа юу гэсэн? Жоохон чимээгүй байгаад өгөөч. Та нар crafting table. Надад л байхгүй. Надад байна. Тэр тавь таа. Яасан? Оо чи намайг унагаачихлаа. За баяртай. За нэгнийгээ зохихоо болио. Ууртай юм би танд чинь. Мо биш царайтай минь. Тэр Steve. I am Steve гэж. Миний хөлийг харж байгаа. Мэн өрөөгөө хийлээ шүү. Ингээ мэн бас юугаа тохижуулчих. За guys, тэгээд жоохон гэрээ тохижуулчхаад уулзъя за юу guys. Тэгэхгүй бол бичлэг арай урт болох гээд байна. Кат орсон байх. Тэгээ бид нар байшингаа барьж дууссан. Тэгээд бидний байшин тэр дээр байна. Тэгээд тэр усан юуг харж байгаа бол жоохон тэр одоо гэрлийг олохын тулд бид нар өөрсдөө олоогүй. За креативээс авсан байгаа шүү. Sorry guys. Тэгээ Арлот энд байж байна. Тэгээ тэд best минь байна. За тэгээ орох уу guys. За гэртэйг танилцъя. За би сая бол энд хоёр хонь арай гэж авчирсан байгаа. Тэр хоног алчилт. Яг хэрэг за өөр мэдээ чон юм чи. За ингээд шууд дээшээ ингээд хурдтай гардаг болсон байгаа guys. Ингээд ийшээ ингээд юутай. За ийм амархан болгосон. Welcome to home. За. За эхлээд Beast миний өрөөг харъя. А манай өрөөг харуулахгүй юу? За Beast миний өрөө бол одоохондоо бол дунд хавиар явж байгаа. Энд одоо ийшээ дээшээ хоёр давхар хийнэ гэсэн. Одоогоор дуусаагүй байгаа. Beast нь бол энэ Стивийн царайтай. Юу вэ гэсэн? Стивийн царайтай. Царай. За тэгээд за Арлотын өрөөг харъя. Манай өрөө жоохон trash. За trash ядраад. За манай Арлотын өрөө бол ийшээ ингээд сайхан ийшээ гоё харагдсан. Тэгээ цэнхэр ортой. Энд нэг унтаж болно. Өөр цэнхэр. Тэгээ энд нэг хашаа байна. Наад хашааг чинь. За тэгээ энд нэг crafting table байна. Яадаг crafting table-ийг мэдэхгүй. Тэгээ ийшээ би болохоор өөрийнхөө хүслээр ингээ юу хийсэн байгаа. Энийг чи юу лээ? Аа, балкон тий. Балкон хийсэн байгаа. Тэгээд одоо бөөнөрөө миний өрөөг харцгаа. Ийшээ mine хийх гэж байгаа юм. Тэгээ дараагийн эпизодод mine хийнэ за юу guys. За ийшээ миний өрөө. Иймэрхүү өрөө болсон байгаа. За тэгээд миний өрөө аль нэг иймэрхүү эндээ нэг юм тавья гэж бодсон. Тэгээд нэг жоохон иймэрхүү болсон. Тэгээд энд нэг уран зураг тэгээд дөрөв ор дараагийн эпизодоор энэ хажууд нэг хүн унтна. Манай найз унтах байх гэж бодож байна. Тэгээд ийшээ ингээд цонхтой маш nice. Чи ана нанда. Би юу? Чи гараад байсан юм. Арлот наашаа энд байна. Яасан. За юу чи над дээрхээ надад өгч. Дээд рүү гэн. Үгүй над энэ цээж Чээж өвчээр чадахгүй. өгчөөч. Толгойгоо авир тэгдэг тий. Өрөө шар. За. Өрөө шар гоё юм үзүүлээ. Одоо би чамд гоё болцоо. Одоо би чамд гоё юм харуулъя. Одоо харж. Одоо харж. Галзуу юу? Бараг хипхоп тоглолт. Өө өө яаж нөө? Чи яаж нөө? Санаанд гүдгсэн. Алан шүү. Оо ийшээ цанаа тань нүр furnace чинь юмыг хусчи. Хусчи л та. Хусах юм байхгүй. За манай Тэмүүлэн буюу одоо Bestman Миний хойно юм байна. Bestman энд ингээд афкалцсан зогсож байна. Bestman яг афкалцсан бэ өгшөн? Өрөөнд өөр начаа. Байж байж. Bestman афкалцсан байна. What the fuck? Өрөөнд юу? Тий нааш. <laughs> Доош ярьж би доор зогсож байна. Hey yo, what's good? Hey yo. Hey yo, what's good? За. За өнөөдрийн бичлэгээ дуусгах уу да. За байж нэг За алууд хоёулаа дуусгах балкон хоо энэ За тий энэ балкон байгаа. Ой бис бистмэн. Ой бид Яасан гэж тань. На ши надад бас шийл байгаа шүү. Зүгээрээ зүгээр. Боли боли. Боли боли. Болцгооё. Төмөөч. Яа! Oh my God. Би ингэж байвал тилтер шүү хоёргоо. Миний юм умыг авуул аа. Beast яасан? Beast яасан? Баярлалаа. Юм юм үгүй. Beast Beast Миний бүх юмыг үг. Миний ой төмөр сүх хаана вэ? Чи байж тээ. Үгүй. Би ийм олон pickaxe-гүй. Чулуун мулуу аав. Ямар олон pickaxe өгсөн юм бэ Мэ надад? энийг аав. Тэмүүлэг хойшоо. А наа чи ой наа чи. Одоо Bestman best. Oh my gosh. За мэ. За тэг гарын хандаа. Тэг бичлэгээ дуусгая дөө. Ой миний сүлэн хаа. За тэгэхээр өнөөдрийн эпизод буюу Minecraft эпизод 1 маань дууслаа. Тэгээд Арлотын хипхопын тоглолтод байх шиг байна. Тэгээд Bestman болохоор намайг өдөөд байна. Bestman чи сая намайг алсан биз дээ өө. Хоёулаа дараа уулзнаа. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye guys. Тэгээд Bestman Арлот хоёртой байлаа. Тэгээд bye bye guys.